Тэгээд би өгөн яг нэг ийм хөт төрлийн сургалт явуул гэж юу бодоаг л байсан л та. Тэгээд над л бас нилээд хэдэн залуучууд хүүхдүүд уцаараа яваад ингээд таншиг одоо ингээд дуу зохиодог болмоор байна тий. Гитар тоглоод ингээд өөрөө дуулаад за тэгээд дуугаа шүлэг болон аяа хийдик болмоор байна. Та тийм сургалт явуулах юм уу гэд над л нилээх санаал тавьсан. Тэгээд би нэр бодоодсэн чи их зүгээр санагдсан л та. Тэгээд одоо шинээр ингээд уран бүтээл хийх гэж байгаа одоо ависта хүүхдүүд маш их урам хуурдаг л да. Яагаад гэхвээ маш их бэрхшээлт тулгардаг тий. Нэг хөгжмийн зохиос төр очдаг ингээд дуу хийгээд өгөөч гэхэд маш өндөр үнэтэй байдаг ч юм уу. Тэгээл маш их цаг хугацаа алддаг. Одоо нэг 10 найрагч төр очоод нэг шүлэг авах чиний маш их хугацаа алддаг. Тэгсээр бол урган хуураад одоо тэр сайхан тэр ойрлон хүсэл нь байхгүй болдог л да. Тэгээд тэдгээр залуучууд би туслах үүднээс одоо гитарыг иж бүрэнгээр одоо бүх сайхан хангалттай хэмжээнд нь зааж өгөөд хэрхэн яаж гитар дээр дуулах нь бас зааж өгөөд дээрэс нь одоо хэрхэн яаж дуу бүтээх вэ тий одоо тэр бүх талаас нь одоо тийм оруулсан тийм сайхан сургалтыг явуулах гэдэг юм л та. Тэгээд Metro Sound Music Center гэж нээж байгаа. Тэгээд 10 сараас ирэхэд анхны эсэлтэд аав. Тэгээд нөх олон хүүхд бол хамруулахыг хүсэхгүй байгаа. Чанартай цөөхөн тооны айгу чанартай хүүхдүүдийг бийлэн. Тэгээд чадах юм бол бүр тэндээсээ гоё хамтлаг мамтлаг үүсгэж гаргаад тэр хүүхдүүдийг одоо ирээдүйн уралдалт төхөл тавихт нь тийм туслахаар одоо нэгэн тийм төв нээгээд байна л та. За тэгээд та бүхэн чи яагаад гэдэг дууны минь клипийг хүлээн авч үзнэ үү. Хаш
ID brand umbrella. Umbrella Miss хөгж мэдээлэл хөтөлбөрийн ерхий бэнт тгчээр ID brand ажиллаж байна. ID brand орчин үеийн хөгжмийн урлагийг дэмжин ажиллаж байна. ID гэж юу вэ? Дахин хэлье, ID гэдэг бол орчин үед өөрийн хүсэл мөрөөдөл, дуу хоолой, стил, имиж бусдаас ялгардаг 18-25 нас хүртэлх залуусын сонголт. Энэ бол ID brand. ID brand хямдрал урамшуул зарласан байгаа. Та яаравчлан ID brand-ийг хэрэглэж чалаарай. ID brand-ийн урамшуулыг та өөрт хамгийн ойрхон байрлах Unitel-ийн салбаруу дээр очиж мэдэх боломжтой, авах боломжтой. Нэвтрүүлгийн үргэлжлүүлээ. Одоо танд мэдээ мэдээлэл юм болох хэрэг чинь. Монголын рок поп урлаг үүсч хөгжсөний 40 жилийн ог тохиолдуулан нэгэн телевизийн шоу нэвтрүүлэг удахгүй цэцэгдэх гэж байна. Бид танд мэдээ хүргэе. Umbrella Music. Umbrella. Монгол оронд рок поп урлаг үүсч хөгжсөний 40 жилийн ог өгтөж, рок поп урлагийн давцанд тэр дунд амьд хөгжмийн урлагт шин залуу, авьяаслаг, ирээдүйтэй хамтлаг дуучдыг нэн төрүүлэх, тэдний дуран бүтээлийн дэмжлэг тусалцаа үзүүлэхийн зэрэгцээ рок поп урлагийн үүсэл хөгжлийн түүхэн зам нар